Оройн төргийн эрхэм үзэгчтэй Оргил цаг мэдээллийн хөтөлбөр даваа гарагийн мэдээг танилцуулахад бэлэн боллоо. За шинэ 7 хоногийн эхний өдөр болж өнгөрсөн үйл явдлын мэдээллийг одоо хүргэе. За манай аймагт 10 дугаар сарын 1-ний өдөр мал амьтны гаралтай бом өвчний халдвар авсан байж болзошгүй иргэн бүсийн онцлогын эмчилгээний төвд ханджээ. За үүнтэй холбоотойгоор тодорхой объектуудад хяналт шалгалтыг зохион байгуулж 6300 орчим метр квадрат газарт ариутгал халдваргүйжүүлэлтийн арга хэмжээ авч өнгөрсөн 7 хоногт ажиллажээ. За тухайн иргэний биеийн байдлын талаарх мэдээллийг эрүүл мэндийн байгууллагууд өгч байгаа юм байна. За түүнчлэн тухайн иргэн бүсийн онцлогын эмчилгээний төвд хэвтэн эмчилүүлж байна. Орхон аймгийн 27 настай иргэн бом өвчний халдвар авсан байж болзошгүй шархтай 10 дугаар сарын 1-ний өдөр бүсийн онцлогын эмчилгээний төвд ханджээ. Бом өвчин мал амьтнаас хүнд халдварладаг хурц халдварт өвчин бөгөөд хүний тунгалгын занглаг гэмтээч хүчтэй хортлого үүсгэдэг. Манай улсын тал хийрийн чиглэг бүс нутаг тул бом өвчний байгалийн голомттой байдаг байна. Сүүлийн 10 жилд 15 аймгийн 126 суманд өвчний тохиолдол бүртгэгдсэн төдийгүй нас баралтын тохиолдол 7.6%-тай байгаа юм. Анхны үйлчлэгээр бүсийн онцлогын эмчилгээний төвдөр бол бом өвчний сэжигтэй тохиолдол байж болзошгүй гэсэн асуудлыг нэгтлэн үзээд шуурхай арга хэмжээ авч эрүүл мэндийн сайдын баталсан заавар журмын дагуу бол халдвартын тасагт бол тусгаарлах арга хэмжээ аван холбогдох эмчлэх өрсөн сэргийлэх арга хэмжээг шуурхай авч хэрэгжүүлсэн. За энэтэй холбоотойгоор аймгийн мэргэжлийн багуудын түвшинд бол тухайн өдрийн 20 цагаас 21 цагийн хооронд бол бом өвчний сэжигтэй тохиолдлыг бол Булган аймгийн Бууц сумын нутгаас авсан байх эрсдэл үүссэн байна гэдэг мэдээллийг бол холбогдох мэргэжлийн байгууллагад Булган аймгийн удирдлагуудад бол хөргүүлж ажилласан. За энэ ажлын хүрээнд 10 сарын 2-ны өдрийн өглөөний 8 цагт бол мэргэжлийн багийн бүрэлдэхүүн бол сайдын эрсдлийн үнэлгээ хийх журмын дагуу үнэлгээ хийсэн дүн цаашид авч хэрэгжүүлэх арга хэмжээний талаарх мэдээллийг бол онцгой байдлын газрын даргын өрөөнд бол хуралдаж Баян өндөр сумын засаг даргын захирамжаар өргөсөн сэргийлэх арга хэмжээг эрчимжүүлэх мөн энэтэй холбоотой тодорхой зарим эрсдэл бүхий объектууд тухайн иргэдэд бол үзлэг шинжилгээ хийх хяналт шалгалтыг эрчимжүүлэх ажлуудыг бол шат дараалан шуурхай авч хэрэгжүүлж байна. Мөн дээрх иргэдийн хавьтал бүхий нийт 6 өрхийн 55 хүнд бол эрүүл мэндийн үзлэг шинжилгээг бол эрүүл мэндийн төвөдөр дамжуулан өдөр бүр хийж шуурхай мэдээллүүдийг хүргэж байна. За мал эмнэлгийн чиглэлээр бид мэргэжлийн хэлтийн газар, онцгой байдлын газар, цагдаагийн газартай бол хамтраад сэжигтэй бүтээгдэхүүнийг хурааж авах устгах мөн халдвар авсан объектуудад ариутгал халдваргүйжүүлэлтийн ажлыг хийх ажлуудын хүрээнд бид 6270 м квадрат халдваргүйжүүлэлт хийсэн байна. За эрсдэлтэй нийтдээ 30 иргэн 4 аж ахуйн нэгжээс авсан 39 хүнсний бүтээгдэхүүний дээжин шинжилгээ хийсэн. Шинжилгээний дүнгээр бол одоогоор өвчний халдвар бол илэрсэн зүйл алга байна. Бом өвчний халдвар авсан иргэнийг бүсийн онцлогын эмчилгээний төвийн халдвартын тасаг тусгаарлах арга хэмжээ авч эмчлэж байгаа бөгөөд ийхүү үйл явдалтай холбоотойгоор Баян өндөр сумын засаг даргын захирамжаар тодорхой хэдэн объектуудад хэн шалгалт урьдчилан сэргийлэх арга хэмжээ авсан байна. Одоогоор халдвар авсан иргэний эрүүл мэндийн байдал сайжирсан гэсэн мэдээллийг бүсийн онцлогын эмчилгээний төвөөс өгөөд байна. Өнгөрөгч Баасан гарагт 16 цагийн орчим хүүхдийн тоглоомын талбай дээр тоглож байсан 10 настай охин тархиндаа гэмтэл авчээ. За тухайн гэмтлийг савлуур дээр тоглож байх үедээ авсан бөгөөд савлуурыг бэхлэгч төмөр унснаас болж 10 настай охин ийхүү бэртсэн байна. За нэгийн 18 болон нэгийн 26 дугаар байрны голд байрлах тус тоглоомын талбайг 2 сарын өмнө шинжилсэн засварыг хийж шинэ тоглоомын талбай байршуулсан байна. Үүнтэй холбоотойгоор гүйцэтгэгч компанид хариуцлага тооцох ажлыг эхлүүлсэн бөгөөд тухайн савлуурыг шуурхай ажиллаж тоглоомын талбай дээрээс авсан байна. Одоогоор 10 настай охины биеийн байдал харьцангуй гайгүй байгаа ч толгоон гэмтэл үргэлжилж байгаа гэдгийг ар гэрийнхэнд хэлж байгаамаа. 1.26, 1.10 дугаар байрны дундах тоглоомын талбай дээр 10 дугаар сарын 4-ний 16 цаг орчимд хүүхэд тус тоглоомын талбай тоглож байгаад савлуураас унаж толгоондоо бэртэл авсан талаар сошиалоор явсан.
Тэгвэл тус тоглоомын талбайг ямар компани хийж гүйцэтгэсэн, тоглоомын талбай эвдрэл гэмтлийг ямар байгууллага хариуцдаг, тухайн хүүхдийн эрүүл мэндийн байдал ямар байгаа талаар тодруулсан юм. Тус тоглоомын талбай нь өнгөрсөн жил хийгдсэн бөгөөд ноён тоормот компани хийж гүйцэтгсэн байна. Хүүхдийн тоглоомын талбайны хувьд өнгө үзэмж гэхээсээ илүүтэй хүүхдийн тоглож наадаг бүс болохоос бэртэж гэмтдэг, дахин зөвлөхөөс айдаг газар байх учиргүй юм. Хүүхэд гэмтдэг юу бол өнгөрсөн жил 18 оны ажил жил болж байгаа ажил та. Тэгээ энэ дээр бол одоо бас хүүхэд гэмтсэн. За уг тоглоом бол одоо шинэ тоглоом. Гэмтлийн юу бол одоо дээдлийн турбаа хугарч унсан байгаа. За комисс ажиллаж хүлээж авдаг. Комисс ажил хүлээж аваад одоо жил болж байгаа тоглоомын талбай гэсэн үг шүү дээ. Тэгэхээр бид нар бол бас одоо ажлын хэсэг гарч байгаа. Засаг даргын захирамжаар за би ажлын хэсгийг ахлана. Холбогдох мэргэжлийн байгууллагууд одоо одогчол газар цаашдынхын засвар үйлчлэгийг хариуцж явдаг. Эндээс орно, мэргэжлийн хяналтын газраас орно. Одоо бол барилга захиалагчийн албанаас орно, ингээ манай албанаас орно ингээд хүүхдийн тоглоомын талбайд дээр үзлэг хийе. Энэ бас энэ жил ч болчиход байгаа ш. Өнгөрсөн жил бас 4-20 дугаар байран дээр бас нэг хүүхэд гэмтсэн. Тэгэхээр бид нар бол одоо эхний хэж бол би ингээд бодож байгаа. Ер нь бол тэр хийж байгаа хийцсийнхэн материалын асуудлыг бид нар одоо бас тавьж өгмөр юм шиг байна төсөв дээр. Жишээлбэл тэр турбааны зузааны хэмжээ. Бид нар гаднаас нь хараад ямар ч мэдэхгүй байна. Гаднаас харахад турбаа байна уу турбаа одоо шинэ байна уу шинэ байна тийм ээ. Тэгэхээр одоо энэ бүр нарийн одоо төсөв дээр тусгаж өгдөг ийм үйл ажиллагаа руу ер нь явах байхаа гэж ингэж ажлын хэсгийн одоо ажлын хэсгээс нэг шийдвэр гарнаа да. Тэгэхээр ингээд хийгдэх байх. Өнөөдөр бас эрсдэлтэй гэхээр бол тоглоомод байна л да. Жишээлбэл одоо сүүлийн энэ жилийн зураг дээр оруулсан иргэдэг тоглоом байгаа. Жишээл энэ дээр бол хүүхдүүд маш их тоглодог. Энэ жишээлбэл энэ тоглоом бас эрсдэлтэй болж байгаа. Дүүжин нөгөө савлуур маань бас гинжтэй бас байгаад байгаа. Энийг бол ерөөдөө цаанаас үйлдвэр нь хийдэг. Тэрнээс энэ Монголд бол хийдэг. За энэ жишээл өнөөдөр одоо механик холбоостой байх шаардлагатай юу гэдэг юм. Иймэрхүү асуудлыг одоо энэ ажлын хэсгээс хэрэгдээд шийдвэр гаргах. Одоо 121-ийн дугаар байран дээр гэмтсэн энэ хүүхдийн хариуцлагыг тухайн хийсэн гүйцэтгэсэн компани хариуцах хэн хариуцах ёстой вэ? За энийг бол 1 жилийн хугацаанд тухайн тоглоомын зөвшөөрлөлтийн хугацаа, баталгааны хугацаанд тухайн компани хариуцдаг. Энэ утгаараа 5% нь бол авч үлддэг байгаа. Тухайн компани 5%. Энэний өрөөнд бол тухайн гүйцэтгэгч компаниас бол захирлууд нөгөө хүүхдтэй очиулзаад үзүүлээд нэгтгэд өнөөдөр нөгөө нэг 5 дотор байсан учраас нэгтгэд нөгөө толгойн зургийг авах ажлуудыг өөрсдөө хариуцаад ингээд явж байгаа. Одоо хүүхд гэмтчихлээ. Энэ хариуцлагын одоо өмнө тэр компани хариуцлага эсвэл компани одоо энэ дээр өөрс та нараас хариуцлага тооцох уу? Тухайн компани дээр. Тухайн компани дээр мэдээж тооцсон. Гэхдээ одоо хамгийн гол өнөөдөр нөгөө комисс ажиллаж байгаа учраас комиссийн үр дүнгээр одоо ямар арга хэмжээ авах гэдэг нь бол шийдэгдэх ажлын хэсэг гарч байгаа учраас. Холбогдсон тэр өдөр нь л холбогдсон. Одоо яг хав тархины хаван ихтэй. Тэгээ шарахтай учраас тархийг нөгөө хамгийн хөө хэмжлэг авч जैन. Тархины эдээсийн сэргээ хэмжлэг авч जैन. Өвчин намдах хэмжлэг авч जैन. Туурхай зарлаад тэр нөгөө нэг дүүжингийн шууд хураацсан байсан шүү дээ. Очоод харах боломжгүй байсан л. Дүүжин дээрээс юм шүү дээ. Тийм савлуур байхгүй дүүжин тийм. Луурын төмөр унж орж ирсэн байхгүй. Яг хүүхдээ чи ерөнхийдөө эмнэлэгт үзүүлийн эмчилгээ зардал гарах юм бол бид нар хариуцлага өрнөл гэж тэгж хэлээ. Тийм яг найдвартай тоглоом хийгээд мэрэгжлийн хяналт нь хүлээж авдаг бол яг найдвартай тийм хүүхдийн аюулгүй байдлыг үүднээс хүлээж авах хэрэгтэй байгаа байхгүй да. Түүнээс бол одоо хийсэн компани гэхүү мэрэгжлийн хяналттай гэхүү эсвэл тэр бас багийнхаа засаг даргатай гэхүү гэдэг өчнөө асуудал яригдчихэж байгаа байхгүй да. Тэгэхээр хаанаа л анхаарахтай хэрэг байгаа байхгүй. Тоглож наадах талбайд охлог аюулгүй байх тал дээр хяналтын тогтолцоог одооноос бүрдүүлэх нь чухал юм. Хүүхдийн тоглоомын талбай эвдрэл гэмтэл засаж цэвэрлэх тортох ажлыг хотогчлол газар хариуцдаг юм. Энэ талаар хотогчлол газрын даргаас лавлсан юм. Мөн сууц өмсөлгчдийн холбооны хувьд байранд дутх тоглоомын талбайд хяналт тавьдаг хэсэг талаар лавлахад. За ерөнхийдөө орхон хэмжээтэй тоглоомын барьцлаас тордлогыг хотогчлол хийдэг. Өглөө болгон цэвэрлэгийн үйлчлэгээ манай цэвэрлэгчийг явж байгаа. Тэгээ энэ бол ихээр одоо
яг тоглоомын тэр нэг тавигдсан одоо дүгнэлтэн гаргах мэдээ жилийн дотор хугацаанд баталгаат хугацаанд дуусаагүй тоглоомны дээдлийн хомбоч хэмтэрсэн байгаа. Тэгэхээр энийг бол одоо бид өглөө гарч байгаа манай цэвэрлэгч үйлсгээ болоод одоо яг үнэхээр мэдэх аргагүй тухайн үед яг жоохон хэд настай хүүхдээ яжсэн гэдэг нь мэдхийн мэргэжлийн хэлтэн байгууллага буюу тухайн ажлын хэсгийн дүгнэлт баг. Манай байгууллагын хувьд бол одоо нийлэг албанууд байгаа. Энэ дээр байн үзлэг шалгалт хийж одоо хийж ажиллагаа тортолгоод тогтмол хийж явж байгаа. Орхон аймгийн хэмжээнд гэр оролтойг нийлээд 46 тоглоомын талбай дээр явж байгаа. Хэдэн ажилтдаг вэ? Тогтчлтын хэсгээ 11 хүн тойроод явдаг. Дээрээс нь тоглоомын талбайг өдрийн арчилгаа тортол цэвэрлэгийг болохоор тухайн хариуцсан нэг одоо тухайн цэвэрлэгийн үйлчлэгээ хариуцж байгаа тухайн газар нутагт орсон цэвэрлэгч нь цэвэрлэгийн үйлчлэгийг хариуцсан явдаг. Өглөө ороод нь шүүр. Цэвэрлэгийн үйлчлэгийг хариуцдаг. Цэвэрлэгийн үйлчлэгийг хариуцж байгаа. Дээрээс нь ашиглалтын хугацаа дууссан тоглоомын талбайд засвар үйлчлэгийг хариуцж байгаа. Тэгэхээр энэ компанийн хувьд бол одоо энэ саяны тоглоом болоод ирэхээр яг ашиглалтын хугацаанд дуус манад ирэх байгаа тоглоом талбай. Орхон аймгийн хэмжээнд 40 сая төгрөг тавигдсан байгаа. Тэгээ энэ дээр бол ерөнхийдөө 40 хэдэн тоглоом дээр бүгдэнд нь засвар үйлчлэгээ хийдэг. Ягаад гэвэл хүүхдийн тоглоомын талбай маш их хэвдрэл гэмтэл, дээрээс нь иргэдийн буруутай үйлдэлээс болоод одоо мөрийг шургаыг авах, дээрээс нь зөглөвч эрзэнийг авах гэдэг аюу тийм асуудал гардаг учраас бид нар тухайн хувьд шалгалт хийгээд ямар ч аюулгүй байдлыг хангаад тэгээд гагнуур тэгээд тоглоомын сэргийн засвар ажлыг үл хийгээ явж байгаа. Өнөөдөр энэ байдлаар ихтэл манайх бас гарсан тоглоомын талбай дээр ажиллаж байгаа. Чи эзэн нь бол өнөөдөр хотгочлох газар хуулиараа. Хуулиар бол манай дээр байгаа хүүхдийн тоглоомын газар орчны зам талбай гэдэг одоо автобусын зогсоолч гэдэг юм уу те. Гэтэл яг суус өмсгтэй холбоо тэрнийгээр бол хүлээлгэж өгсөн юм ерөөсөй байхгүй. Бид нар бол нэгэнт тэр тухайн байранд амьдарч байгаа иргэдийн одоо хүүхдүүдэд зориулаад одоо хүүхдийн тоглоомын талбай барьж байгуулж байгаа учраас ер нь энийг суус өмсгтэй холбоо цаашдаа одоо тэр зардал мөнгөтэй засвар үйлчилгээтэй аваад явах боломжтой юм байна л гэж харж байгаа. Энэ бол аймгийн засаг даргал одоо шийдэх асуудал. Нийтийн эзэмшлийн зам талбай дээр баригдсан гэдэг утгаараа өнөөдөр нөгөө орчных нь газрыг сөөгд хүлээлгэж өгөөгүй учраас одоо ийм хуулийн юу гарахгүй байгаа байхгүй юу. Хавар нөгөө тоосон дарагдсан тоглоомуудыг хэн угаадаг сөөг угаадаг шүү дээ. Сөөгийнхээ угаан, ариутгах нь Саяас хотогчлох газар цэвэрлэгээ өөрснөө бол бүх одоо камераар орчныхаа тоглоомыг харж хандж байгаа. Одоо хаана юу болохоо гэж нэг өдөр ачаа явчих үедээ ч гэдэг юм уу. Тэнд тавьж байгаа сэтгэл бол байгаа. Гэхдээ тэрнийг одоо унтсан байхад нь засварладаг хөрөнгө мөнгө нь байхгүй. Зөөгөдөд өнөөдөр иргэдээс хэрвээ бид нар хүүхдийн тоглоомын талбайг иргэд ингээд нөгөө орчны газар хариуцуулах гэдэг асуудал байгаа байхгүй юу? 2011 онд аймгийн засаг даргын захирамж гараад орчны газрыг сууц өмсгтэй холбоонд хүлээлгэж өгөх зүйтэй гэдэг одоо захирамж гаргацсан байдаг. Гэтэл өнөөдөр хүртэл тэр захирамж хэрэгжээгүй явж байгаа. Орчны газрын цэвэрлэгээ үйлчилгээ бүх зүйл нь хотогжуулах дээр байгаа учраас тэгээд өнөөдөр тэр талбай дээр баригдсан хүүхдийн тоглоомын талбайг хүссэн ч хүсээгүй ч хотогжуулах газарт л одоо хүлээлгээд ингээд явж байгаа шүү дээ. Түүнээс одоо сөөгд тэр талбайг нь хүлээлгэж өгөөд иргэдэд маань зөв ойлголт өгөөд энэ талбайг одоо засварлахын тулд цэвэрлэгээ үйлчилгээ хийх нь бол ийм хэмжээний зардал гарах боломжтой тийм ээ. Энэ зардлыг одоо тухайн сөөхийн иргэд хариуцах уу? Өнөөдөр хариуцаад явж байгаа шиг хотогжуулахад засварын зардал гээд өгдөг шигээ сөөхүүд нь засварын зардал гээд ингээд өгөх үү гэдэг асуудлаа эндээ яриад шийдчихвэл манайд бол ерөөсөө бид нар тэрнийг авах дадгалзах зүйлгүй. Өнөөдөр нэг шийдний цаграг угалцсан байхад хотогжуулах гагнадаг уу? Сөөх гагнадаг. Тэр нь байдал тийм л байгаа шүү дээ. Эцэг хүчний судалгаагаар 90% нь гаднах тоглоомын талбайг аюултай, сонголт муутай, ихэнх тоглоом нь эвдэрсэн учраас сэтгэлд нийцдэггүй гэж хариулсан байдаг юм байна. Стандарт бүхий тоглоомын талбайн шалан, элс, зөөлөн шороо эсвэл эрзэн зөөлөвчтэй байдаг. Түүнээс биш манайх шиг хатуу цемент чулуу хавтан дэвсчгээд унсных нь хог гэж сууж байдаггүй. Тоглоомын талбай дээр гимсэн хүүхдүүдийн дийлэх нь савлуураар ширдэгцэн, савлуур цохигдсон болон гусуураас унаж бэртдэг гэлээ. Гадна талбайн тоглоомын аюулгүй байдлыг эзэмсэгч нь хуулиар хариуцлага хүлээх тухай хуульч бий. Талбайн бүх тоглоом аюулгүй байлаач хүүхэд бэртсэн бол эмчилгээ, эмнэлгийн гаднах зогсоолын төлбөрөөс эхлээд эцгийнх нь хүүхдээ асрах хугацаанд алдсан цалин хүртэл нөхөн олгодог ажээ.
хүүхдийн эрхийг хангах чиглэлээс бид бүхэн ажиллана. Тухайн нөхцөл байдал дээр бол яг хүүхдэд осолт орсон одоо тухайн гэмтэлд орсны дараа бид бүхэн газар дээр марч ажилласан. Тухайн хүүхдийн гэмтлийн зэрэг байдал болон одоо шалгах нөхцөл байдлыг нь тодруулсан байгаа. За ер нь бол энэ хүүхдийн тоглоомын талбайтай холбоотой нэг асуудлыг одоо яг хэвлэл мэдээлэлээр дамжуулан хэлэхэд бол хүүхдийн тоглоомонд хандж байгаа томчуудын хандлага маш сөрөг байна. Энэ дээр одоо бас томчууд маань зөвхөн одоо энэ тохиолдол дээр биш би ерөнхийд нь хэлэхэд ер нь хүүхдийн орчинд хүүхдийн тоглоомын орчинд одоо хандж байгаа хандлага одоо томчууд маань яг өөрчлөхгүй болохгүй байна. Ер нь одоо ямар нэгэн жишээ тоглоомын талбайд үүсгэн байгуулаад орхингууд маргаашаас нь боолт цавтаа ноцолж эхэлдэг, цөм цогтөг. За эсвэл одоо тэр орчин сэтгэнд нь арх хууж, танкаардаг, архин шил хагалдаг. За ер нь одоо ямар ч хүүхдийн тоглоомын талбайд та бүхэн очиод харахад нэг л тамхины иш байгаа. Ер нь бол энэ нөхцөл байдал нь эргээд одоо хүүхдэд аюулгүй байдал нөлөөлж эхэлж байгаа. За бид бүхэн өнөөдөр зөвхөн хүүхдийн толгой дээр унсан ч гэдэг юм уу хүүхдээ өөрийгөө шархтаасан гэмтээсийн асуудлыг одоо ноцтой учраас авч бие махбодын авч үзэж байна. Гэтэл энэ бол эргээд сэтгцтэй одоо хүүхдийн одоо төлөвшөж байгаа тэр сэтгц болгон эрүүл одоо бид өсөж байгаа оюун ухаанд ямар нөлөөллийг үзүүлж байгаа вэ? Яг орчинд нөгөө архитаад, архины шилээ хаглаад, тамхины акварга хаяад, дээрээс нь тоглоомын одоо ямар нэгэн байдлаар хорлон сүйтгээд байгаа энэ нөхцөл байдал хүүхдэд яаж нөлөөлж ямар хүмүүжлэлтэй болгож байгаа вэ гэдэгт бас томчууд мань анхаарах цаг болжээ гэж би хэлмээр байгаа юм. Тухайн нөхцөл байдал бол одоо тоглоомын талбай дээр очиод үзвэл хүүхдийг бол эмнэлэг рүү хүргэсэн байсан. За одоо мэдээж энэ бол хариуцах эцэст нь бол одоо нэгэнтээ хууль хяналтын байгууллага шалгаад эхэлсэн эрүү үүсгэсэн байгаа учраас тодорхой болох байх. Миний хувьд бол одоо яг нарийн үзлэг шалгалтыг хийгээд явдаг ирэхгүй шинжээч биш учраас яг одоо өнөөдрийн байдлаар бол зарагдж байгаа нөхцөл байдал нэг ихтэй. Ер нь бол хүүхдийн тоглоомын талбайд бол чанарын шаардлага өндөр тавих шаардлагатай байна. За нэгдүгээрт, хоёрдугаарт бол ямар ч чанартай гүйцэтгэх үйл ажиллагаанд томчуудын манаас элэгтэй байдлыг бий болгож хяналт шалгалтыг бий болгохгүй сая яригдчих шиг байна. Хатагчлах газар хариуцах, сөөх хариуцах, баг хариуцах гэдэг асуудлыг тодорхой болгохгүй бол өнөөдөр энэ хүүхдийн тоглоомын талбай гэдэг эзэмгүй байгаа юм шиг зүйл дээр одоо томчуудын маань энэ өөрсдийн хараа хяналтгүй байдал одоо бид хүүхдээ хараа хяналтгүй орхидог байсан бол томчууд маань тоглоомын талбай дээр хараа хяналтгүй нөхцөл байдал үүсгэсэн болж өнөөдөр энэ одоо эрсдлүүд бас нөхцөл бий болж байна. Энэ 19-ийн одоо энэ сарсны энэ хоёр юу вэ штэ сэтгүүштэй энэ дээр шинэ хүүхдүүд нэг шөнө 11 12 цаг хүртэл заримдаа их тоглож бид нарт бол нөгөө наата талын наадан талын болох нь бол аюу шуугаа ихтэй. Аюу их шуугаа ихтэй. Тэгээ би бас хороо захираагаа юу манд бол хэлжил байсан л та. Тэгээ энийг нэг жоохон чимээ багтаахан шиг байлгаа та нар чинь 11 12 цаг үед бол нэлээд хэцүү байдаг штэ. Эл би тэгж бодчихсан харин тий. Тэгээ одоо энэ харин нодонгоос хойш энэ 18 инч золчод бас арай гайг болчиход байгаа юм чи харин тий. Би хажууд нээсэн. Би яг гэртээ байжсэн чи нэг юм. Би хажуугаар өгрөө явсан. Нэг цаана тусныг улаал юм байгаа. Тэгэл энэ одоо яагаад байгаа юм бол тэгэл аав явъя гэл тэгэл явсан. Чи өмнө тэр цадлуур тоглож ирсэн. Тоглож ирсэн. Амар унцгаа ихлэ эвгүйс. Нэг хоёр болт нь ихлэ сууларсан байсан. Тэгэл тэрнээс хойш л тэгэл тоглохгүй шүү дээ. Тэгээ нас тоглоомын авцсан байна. Тэг хизээ авсан мэдсэн үү? Мэднэ. Яг цус гараад тэр өн нэмлэг рүү явж хахад л авсан. Бүх юмны гайгнаа хийсэн шүү дээ. Өнгөрөх 9-р сард Орхон аймагт зохион байгуулагдсан алх голын 80 жилийн ойд зориулсан эх орон дуудаж байна 3000 залуучуудын цугларалтыг Эрдэнэ дотоод сонгогдсон улсын хурлын гишүүн Баасан хүү өөрийн захим хуудаснаа 3000 залуучуудыг архитууллаа. Архичин гэсэн одоо утга бүхий өөрийн сэтгэлийг захим хуудсанд оруулсан нь олонний бүхэмдлийг төрүүлсэн юм а. Зөвхөн арга хэмжээ зохион байгуулагчдын зүгээс улсын хурлын гишүүн Баасан хүүг уучлалтгүйхийг шаардж байсан. За тэгвэл уг захим хуудасаар дамжуулан илэрхийлсэн постын хариуг улсын хурлын гишүүн Баасан хүү за би 3000 залуучуудыг архичин гэж хэлээгүй гэдгээ аль биесээр тайлбарласан байна. Улсын хурлын гишүүн Баасан хүүг уучлалт гуйхыг шаардав гэх постууд захимаар шуурх болсон. Манай аймагт 2 өдрийн турш зохион байгуулагдсан эх орон дуудаж байна 3000 залуусын цугларалт уулзалтыг улсын хурлын гишүүн Баасан хүү өөрийн захим хуудасанд сэтгэлээ илэрхийлж тус уулзалтанд оролцсон залуусыг архичид цугласан арга хэмжээ боллоо хэмээн илт гүтгэн гутааж доромжилсан хэмээн тус арга хэмжээг зохион байгуулсан болон оролцсон оролцогчид залуучууд олноороо бухимдаж түүнийг уучлалт гуйх хэрэгтэйг шаардсан. Тэгвэл улсын хурлын гишүүн Баасан хүүгээс энэ талаар өөрөөс нь лавлагад би дашрамд хандаж нэг зүйлийг зүгээр залруулж хэлмээр байна. Би сая тойргийнхоо бүх иргэдийн одоо тойргийнхоо бүх сургуулийн хүүхдүүдийн нууц сагсны тэмцээн зохион байгуулсан. За явсан. Энэ хооронд засаг дарга маань намайг одоо хэвлэл мэдээлэлээр маргааш шинж өнөөдөр гүтгсэн байлээ. Эрдэнэтийн залуучуудыг архичин гэж. Би хизээ тэгж хэлэхгүй. Миний амнаас тийм үг гарахгүй. Ямар нэгэн сошиал дээр бичсэн байгаа бол тэрийг би
хариуцж бичдэг хүн биш. Зүгээр би Эрдэнтийн засаг даргыг авилгачин гэж бол харин хэлсэн. Эрдэнтийн залуусыг аригчин гэж хэлээгүй. Эрдэнтийн засаг даргыг авилгачин гэж хэлсэн. Тэрийг ч нотлохоор явж байгаа гэдгээ хариуцлагатаар хэлчихье. Ийм нэг сайтаа жишээлбэл одоо баасанхуу ингээ пэйж нэгээд юу гэдгийг хүмүүсийг одоо хүчийн хийж гэнэ гэж гүтгэж байгаа гинэ бас. Ерөөсөө алхам тутамд гүтгэлэг явж байгаа. Эдгээр чадахгүй. Би дахиад хэлээ. 3000 залуучуудыг авчирсан би баярлж байгаа. Бас тодорхой хэмжээний хүмүүс аригдсан би гомдож байгаа. Гэхдээ нийт залуучууд биш шүү дээ. Тэрийн цагдаа хуулийг аваа явсан нь. Дээрээс нь 14-р сургуулийн зарим нэг хүүхдүүдийг бас хүчээр оролцуулсанд би гайхаж байгаа. Эцэг эхүүд нь гомдол гаргасан. Тэр зүйлийг манай сошиал хариуцдаг залуучууд ямар өнцгөр яаж үзснийг би мэдэхгүй байна. Яг л би энэ Эрдэнэтэд байсан шүү дээ. Завгүй байсан. Орон нутгийн энэ хоёрын хооронд 10 цаг явж байгаа хооронд би бол Эрдэнтийн засаг даргыг л авилгачин гэж хэлээд байгаа болохоос Эрдэнтийн залуусыг аригчин гэж хэлээгүй. Энийг бол харин битгий мартаарай л гэж хэлмээр байна. Сошиал орчин хүн бүр өөрийн үзэл бодол санал шүүмжлээ илэрхийлэх хэрэгтэй. Гэвч бусдыг гүтгэн доромжлох, олон нийтийг төрхөрсөн их сурвалжгүй мэдээлэл оруулж хувь хүний нэр төрд хаалтхыг хэд хэдэн хуулийн заалтаар хоригдсан байдаг юм байна. Оргил цаг мэдээллийн хөтөлбөр тодруулга ярилцлагаар үргэлжлэн үзэж та бүхэнд хүрч байна. Орхон аймгийн цагдаагийн газраас скул болица буюу ерөнхий боловсролын сургууль орчим аюулгүй байдлыг сахиулах сургуулийн цагдаа гэсэн арга хэмжээг 6 дахь жилдээ зохион байгуулж байна. Энэ арга хэмжээ нь олон сайн үр дүнгээ үзүүлж байгаа гэдгийг хэлж байгаа. Түүнчлэн гэр бүлийн хүчирхийллийн талаарх мэдээллийг тодруулга ярилцлагаар дамжуулан хүргэж байна. Оргил цаг мэдээллийн хөтөлбөр үзэж та бүхэнд тодруулга ярилцлагаар үргэлжлүүлж энэ 18 манай 2 сарын 6-нд засгийн араас хүлцэн тохиолдолд ус зөвлөх боломжтой. Хүүхдийн хүчирхийллийн эсрэг жагсаал цуглааны зохион байгуулж байгаа. Оргил цаг мэдээллийн хөтөлбөр та бүхэндээ тодруулах мэдээлэл хүргэж байна. Зануудын тодруулах бууланд маань гэр бүлийн хүчирхийл, хүүхдийн гэмт хэрэгээс өрсөн сэргийлэх, ахлах мэрэгчлэлтэн цагдаагийн ахлах тэслэгч Эрдэнээр оролцож байна. За өнөөдөр та бүхэнд бас сургуулийн цагдаа болон гэр бүлийн хүчирхийллийн талаар мэдээллийг хүргэнэ. За мэдээж манай Орхон аймагт бол сургуулийн цагдаа буюу эцэгчүүд бас энэхүү арга хэмжээнд оролцдог байгаа. За энэхүү арга хэмжээнээс журам хизээ батлагдсан юм бол одоо бас энэ сургууль цагдаагийн эцэгчүүдийн бас өөрөг оролцоо өнөөдрийн мэдлэраас ямар байгаа юм бол. За та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За цагдаагийн байгууллагаас гэмт хэрэгтэд тэмцэх, нийтийн журам хамгаалах, олон нийтийн аюулгүй байдлыг хангах, үндсэн үүргээ хэрэгжүүлэн ажиллаж байна. 2019 оны 9-р сарын 30-ны өдөр оюут багийн нутаг дэвсгэрт сургуулийн цагдаа ажиллаж байхад явган үний гарцсан дээр сургуулийн хүүхдийг тээврийн хэрэгсэл мөргсөн зөрчил цагдаагийн газарт бүртгэгдсэн. Одоо шалгах ажиллагаа явагдаж байна. Эцэг эхчүүдтэй хандаж хэлэхэд сургуулийн захирлууд, удирдлагуудад хандаж хэлэхэд сургуулийн эргүүл, сургуулийн цагдаа арга хэмжээг маш чанартай зохион байгуулах хэрэгтэй байна. Дан ганц одоо явган хүний гарцсан дээр зогс гисэн тэмдэг бүхий одоо тэр зүйлийг барь зогсохоос илүүтэйгээр сургуулийн энэ журам заагаад өгсөн байгаа. Сургуулийн ойр орчимд эргүүл шалгалт хийх. Хүүхэд хичээлэн тарцсан хүүхэд гэртээ харихгүй байна уу, тийм ээ? Нэг бол хичээл эхлэхээс хэтэрхий элтэд одоо олон цагийн өмнө ирсэн байна уу? Энэ бүхэнд хяналт тавьж ажиллах хэрэгтэй байна. Мөн одоо тээврийн хэрэгс жолоодж байгаа жолооч нар маань, явган зорчигч нар маань зам тээврийн хөдөлгөөнд соёлтой оролцох хэрэгтэй байна. Тэгэхгүйгээр нэгээ хүндлээгүйгээс болж, тийм ээ, уурал бухимдлаа бариагүйгээс болж хэрэг зөрчил гарч байна. Жишээ нь одоо энэ сургуулийн ойр орчимд зогсоол хүрэлцээгүйгээс болж бие биенлүүгөө одоо уурлах, бухимдах, дуут дохио өгөх, хоорондоо ойлголцоогүйгээс болж зогсоол игнээ байр улаацалдах иймэрхүү асуудлууд маш их гарч байна. Тэгэхээр жолооч нартай хандаж хэлэхэд хотын соёл та бүхнээс л эхэлнэ, тийм ээ. Тийм учраас тээврээс жолоодж байгаа хүмүүс маань зам тээврийнхаа замын хөдөлгөөнд маш соёлтой оролцох хэрэгтэй байна гэж хэлмээр байна. Одоо эцэгчүүд бас зогсгодог тэмдгийг гарцсан дээр бас байрлуулаад зогсож байгаа. Гэтэл жолооч нар бас энд бас хэрэг хүлээстэй ганц зам тавьж өгч байгаа байдал харагдаж байна. Энэ дээр бас хяналт бас байд юм уу цагдаагийн газраас. Эцэг эхчүүд маань гинт тэмдэгэ өргөх, тийм ээ. Ер нь бол энэ арга хэмжээ чинь анхааруулж ижил өргөх ёстой шүү дээ. Тэгэхгүй машин ирж явахад гинт одоо тэмдэгэ өргөхөд нөгөө машин гинт одоо тоормж зогсох. Тэгхдээ жолооч нар маань ер нь бол явган хүний гарц
гарам дөхөж ирэхэд жолооч өөрөө ухамсараараа хурдан хасах ёстой шүү дээ. Тэгэхгүйгээс болж явган хүний гарцан дээр хүн мөргөн хүүхд одоо шүргэн гэдэг асуудал маань байж болохгүй. Энэ бол 100% жолоочийн буруу тал үйл ажиллагаа юм л та. Хүүхдээс илүү бас тэрүүгээрээс том хүн бас зорчиж байгаа гарч байгаа. Бас том хүн бас энэ бэртэж гэмтсэн тохиолдлуудаас сүүлийн 2019 онд бас байна уу? Ерөнхийдөө хараахан энэ төрлийн зуршил бүртгэгдээгүй байна. Тэгэхдээ ийм баггүй юу. Явган хүний гарцан дээр сургуулийн цагдаа ажиллаж байна. Тэгэхээр сургуулийн хүүхд ирэхээр тэмдэгэ өргөнө гэсэн ойлголттой том хүн явахаар өрөхгүй гэсэн ойлголт байж болохгүй. Тэр хүн тухайн цаг мөчид үүрэг чиглэл аваад тэр хантаас тэр тэмдгийг бариад явгууны гарсан дээр зогсож байгаа бол зам тавьж хөлд одоо өргөтэй шүү дээ. Жолооч байлаар манай жолооч нараас ухамсар хэрэг. Жолооч нар ер нь сүүлийн үед харьцангуй гайгүй болцсон. Сошиал орчин хөгжчлөө. Ер нь бол намайг хин нэгэн хүн хаанаас харж байгаа гэсэн болгоомжлол хүн бүхэнд байдаг боллоо. Тэгсэн хэдий боловч нөгөө л нэг соёлгүй тэр замын хөдөлгөөнд соёлгүй оролцдог байдлууд бол тасан зогсохдохгүй. Саяхан дээр Баян худалдааны төвийн гадаа тэр эмэгтэй хүн шүү дээ. Өөрийнхөө ээж шиг, өөрийнхөө дүү шиг, өөрийнхөө их чиг хүнийг түлхээд унгааж байгаа. Тэр арга хэмжээнд тэр бол тэр үйлдэл дээр нь цагдаагийн байгууллага зөрчлийн тухай хуулийн 5-3 дугаар зүйл зааснаар арга хэмжээ авсан. Тэр болгон бид нэр олон нийтийн сүлжээнд арга хэмжээ авлаа гэд тавиад байдаггүй. Ямар ч байсан тэр хүнд хуулийн хариуцлага тооцсон. Нөгөө хохирогчдод бид нэр хариу мэдгдсэн байж байгаа. Бас эсрэгээрээ жолооч нар бас зам тавьж өгч байна. Эсрэгээрээ бас явган зогсчирч маань одоо тухайн гарцаараа бас хурдан гараад өгөхгүй нэг удаан гарт юм чи би л гарцаараа гарч ийн гэсэн шиг бас иргэд бас ийм бас хандлага байдаг л. Яг зөв. Наад чи яг байдаг асуудал. Би явган хүний гарцаар гарч байгаа учраас би давуу хэрэгтэй. Тэгэхэд тэрийг согтууж болоод тэрийг мөрөгчөж байгаа. Тийм ээ. Нэг бол би явган хүний гарцаар гарч байгаа ингээд удаан явах. Тийм ээ. Хитрхи удаан явах. Мөн хөдөлгөөнд цаад учрах. Ер нь бол соёлтой оронд гэдэг юм уу Улаанбаатар хотод чинь замын хажууд хүмүүс нь бөөгнөрж байгаа л гардаг шүү дээ. Манайхан бол одоо хар үгээр ярих юм бол одоо сунжраал тийм ээ. Энээс болж хоорондын одоо үл ойлголцол дууд тохио өгөх тэгээ хариу харьцааны зөрчил үүсэх тиймэрхүү асуудлууд гардаг тийм. Гэр бүлийн хүчирхийллийг бас таслан зогсоохын тулд Орхон аймгийн цагдаагийн газраас ямар ажлыг бас зохион байгуулж байна. За цагдаагийн газрын даргын өгсөн үүрэг чиглэл батлагдсан төлөвлөгөөний дагуу цагдаагийн газарт 2019 оны 1 сарын 1-ээс хойш бүртгэгдсэн бүх гэр бүлийн хүчирхийллийн хэрэг зөрчлийн судалгаа гаргасан байна. Одоогийн байдлаар цагдаагийн ерөнхий газрын мэдээллийн санд, цахим санд 80 орчим иргэний мэдээлэл байна. Бид бүхэн энэ 80 орчим иргэнд хүн бүрт хувийн хэрэг нээж ажиллаж байна. Энэ хүмүүсийн зан үйлд нөлөөлөх албадлагын сургалт сурчлагын ажлууд зохион байгуулж байна. Сэтгэл зүйн болон хууль зүйн зөвлөгөө өгж байна. Гэр бүлийн маргаантай иргэдийг хүлээн авч уулзж байна. Уулзалт зөвлөгөөний сургалтыг цагдаагийн газарт болон багийн байрууд дээр зохион байгуулж байна. Мөн гэр орон сууцанд нь очиж бичиж уулзаж, ахуй амьдралтай танилцаж, тийм ээ. Өвөр хүүхдүүдтэй нь уулзаж, санал хүсэлтийг авч, уулзсан тухай тэмдэглээ үйлдэж энэ ийм одоо арга хэмжээ зохион байгуулж байна. Мөн цагдаагийн газарт бүртгэгдэж шүүхээр гэр бүлийн хүчирхийллийн зөрчлийн шинжтэй үйлдэл гаргасан хүмүүс баримтлагдах одоо шийтгэл авсан байдаг. Онодуулсан байдаг шүүхээс тийм ээ. Энэ хүмүүст мөн одоо хувийн хэрэг нээж ажиллаж байна. Энэ хүмүүсийн зан үйлд нөлөөлөх сургалт сурчлагаа албадлагын арга хэмжээг зохион байгуулж байна. Ухуулга нөлөөллийн арга хэмжээ зохион байгуулж байна. Гарын авлага, санамж, сэрэмжлүүлэг өгж байна. Мөн одоо олон нийтийн хэрэгслэр богино хэмжээний видео бичлэг контентуудыг цацаж байна. Олон дагагчтай Facebook группүүдээр шеэр хийж ажиллаж байна. Гэр бүлийн хүчирхийлэл бол бас нийгэмд бол мэдээж хүнд чочролдог, хүнд бас тусдаг юм зүйл байгаа. Гэр бүлийн хүчирхийлэл ихэвчлэн бас ямар насны, ямар хүүстэй хүмүүсээс энэ гэр бүлийн хүчирхийлэл өртөж байна. За хүмүүс ихэвчлэн хүүхэд гэж ярьдаг. Хүүхдийн замнаас эмэгтэй хүн бас хохирж байна. Бас эрэгтэй хүн бас хохирох тохиолдол бас байдаг байгаа. Тэгэхээр бас насны үед ямар байна, хүүсний үед ямар байна. Гэр бүлийн хүчирхийлэл гэдэг маань хайртай хүмүүсийн хооронд болдог асуудал байхгүй юу? Та бит хоёр гэдэг юм уу? Бат доржоо хоёр гэдэг юм уу тийм ээ? Гудамжинд тааралдаад хэрэлдэж зодолж байгаа асуудал бол тохиолдлын асуудал байдаг. Цооштой хаалганы цаана хайртай хүмүүсийн хооронд болдог асуудал шүү дээ. Гэр бүлийн хүчирхийллийг дан ганц бэлгийн гэдэг юм уу, бие махбодын гэдэг юм уу гэж авч үзэх нь бол учир дутагдaltaй.
хүсэл зоригын эсрэг тодорхой үйлдэл хийхгүй байхыг алавдах, мөн хуваартай болон дундын өмчөө захиран зарцуулах эрхэнд нь халдах энэ бүх одоо шинжээр илэрдэг. Энэ шинжүүд хуулинд хуульчлагдаад өгсөн байдаг. Цагдаагийн байгууллагт бүртгэж байгаа зөрчлийн шинжтэй, гэр бүлийн хүчирхийллийн шинжтэй дуудлага мэдээллүүд ихэвчлэн эхнэрүүд гаргаж байна тийм ээ. Нөхрүүд гэр бүлийн хүчирхийлэл үйлдэх тохиолдол илбэг байна. Цөөхөн тооны эхнэрүүд архиух, эхнэрүүд нөхөртөө гэр бүлийн хүчирхийлэл үйлдэх, үр хүүхдээ үл хайхрах, хүчирхийлэл үйлдсэн тохиолдлууд бүртгэгдэж байгаа. Ихэвчлэн таны асуусанд бол одоо ихэвчлэн эхнэрүүд гэр бүлийн хүчирхийлэлд өртөж байна тийм ээ. Ирчүүд гайгүй байна. Тэгтэл ирчүүд гэр бүлийн хүчирхийлэлд өртсөн тохиолдол байна. Бид бүхэн ингэдэг. Иргэн цэцэг манай нөхөр бат намайг зодлоо, бат гэр бүлийн хүчирхийлэл үйлдэлээ гэсэн дуудлага мэдээлэл өгдөг. Нөхөр агсан тавилаа, нөхөр захиран зарцуулах эрхэнд халдлаа гэсэн дуудлага мэдээлэл өгдөг. Энд бол давхар бид бүхэн хүүхдийн асуудлыг авч үздэг. Хүүхдийн их зөрчигдсөн байдаг. Хүүхдийн дэргэд архиулсан байдаг, хүүхдийн дэргэд тамхи татсан байдаг. Мөн хүүхдийн дэргэд хэрүүл маргаан хийсэн байдаг. Хүүхдийг үл хайхарсан. Гадаа цас орж байхад нэмхэн хувцастай явсан, хоол ундгүй, тийм ээ. Ээж хоёр нь хоёулаа хоёр тийшээ архиугаад явцсан. Гэртээ хүүхэд харахгүй гэт ганцаараа байж байдаг, тоггүй, идэх хоолгүй. Иймэрхүү байдлууд бүртгэж байгаа. Энэ бүхэн бид нар хүүхдийн их зөрчигдөж байна уу гэдэг асуудлыг давхар авч үзэж шалгаж байгаа. Хүүхдийн эрх зөрчигдөж гэж энэ зөрчигдөг гэр бүлийн хүчирхийлэл болох тохиолдол нь одоо энэ нэг усны архиталтаас үүсэж ин гэж үзэж болох уу? Ер нь гэр бүлийн хүчирхийлэл маань ахуйн хүрээний архиталт, хардталт, хоорондын таарамжгүй харьцаа, өр авлага, юу гэдгийг хадмууд, эцэг эхчүүд, төрөл садангийн хүмүүсийн нөлөөлөл маш их байдаг. Жишээ нь нэг залуу хос байж бодё тийм ээ. Залуу хос хадмындаа амьдардаг бай. Хадам ээжийн хэлсэн үг тийм ээ. Эхнэр таалагдахгүй, нөхөр таалагдахгүй. Инээс болж хоорондоо маргаан үүсдэг. Инээс болж нэгнийгээ цохиж авдаг. Инээс болж гэр орноосоо дайждаг. Инээс болж үр хүүхдийнхаа эрхийг зөрчдөг. Хоёулаа бие биендээ уурлаад хүүхдээ цэцэлгээс нь авахгүй, хүүхдээ сургуулиас нь авахгүй. Тэгэхээр энэ залуучуудаа би хандаж хэлэхэд ямар ч байсан залуучууд маань тусдаа гарах хэрэгтэй тийм ээ. Тэгэхгүй ингээд хадмуудтай сууг амьдрахад бас хэцүү байдаг. Эндээс бол харьцааны зөрчил үүсдэг. Нэмэрхүү асуудал гарч байна. Одоо залуу асуудын өөр тэрс гэрүүлээдээ өөр хоорондын бас ухамсарын асуудал энэ дэр бас маш чухал гэж харагдав тийм. Би нэг хүлээцтэй байгаа. Ер нь судалгаагаар байдаг шүү дээ. Буулт хийгээгүйгээс болж гэр бүл салдгаа. Хоорондоо хэрэлдэл нэгэн нөхөр хоёр хоорондоо хэрэлдлээ. Хэрүүлдэр дийлхээ болоод ирэнгүүтээ цогтөг. Ухаан дутсан газар уур ноёлдог. Ууршлалт гуйсан хүн бол ухаантай хүн байдаг тийм ээ. Тэгэхээр гэр бүл салалт, гэр бүлийн хүчирхийлэл, гэр бүлийн маргаан бие биендээ буулт хийгээгүйгээс болж л үүсэж байгаа байхгүй юу. Тэрнээс биш одоо эхнэр нөхөр хоёр бие биендээ одоо бие биенийхээ дээр гарахад яах вэ? Тийм ээ. Бие биенийг одоо хэрүүлэр дийлэхгүй шүү дээ. Зөрчлийн хуулинд гэр бүлийн хамаарал бүхий хүний бие талдсан бол шууд баривчлана. Торгох тийм санкц байхгүй. Эрүүгийн хуулинд эрүүгийн хуулийн тусгай ангийн 11-р зүйлд хүний эрүүл мэндийн алдчихгүй байдлын эсрэг гэмт хэрэгт гэр бүлийн хүчирхийллийг мөн тухайлан зааж өгсөн байдаг. Гэр бүлийн хамаарал бүхий харилцаатай хүнийг гээд хүн алах гэмт хэрэг байна. Бат доржийг алах бол тохиолдол байд юм уу тийм ээ. Тэгэхэд гэр бүлийн хүчирхийлэл үлдэж хүнийг алсан бол өөр ялтай. Ер нь хуулинд гэр бүлийн хүчирхийлэл үлдэж зөрчил үйлдсэн, гэр бүлийн хүчирхийлэл үлдэж гэмт хэрэг үйлдсэн байх нь бол өөр хүнд ялтай байхгүй. Бас манай үзэгчдээс мэдээлэл өгсөн маш их баярлалаа. За та бүхэнд бас маш их баярлалаа. Ажлын амжилт хүсье. За ингээд та бүхэнд оргил цаг мэдээллийн хөтөлбөр тодруулах мэдээлэл хүргэлээ. Оргил цаг мэдээллийн хөтөлбөр үзэж та бүхэнд тодруулах ярилцлагаар өргөлөө. Энэ 18 манай 2 сарын 6 засгийн араас хүлцэн тохиолдолд ус зөвлөх боломжтой. Хүүхдийн одоо хүчирхийллийн эсрэг жагсаал цуглааны зохион байгуулж байгаа. Өнөөдөр болсон гол үйл явдлын мэдээллийг оргил цаг мэдээллийн хөтөлбөр орой мэдээгээр дамжуулан үзэж та бүхэнд хүргэлээ. Хөтөлбөрийн төгсгөлд энэ өдрийн 20 цагаас маргааш өдрийн 20 цаг хүртэлх хоногийн цагаараа мэдээллийг авч үзнэ.